Бадрлын одод гэдгээ. Цэлэнгэ аймаг 100 араа мандал сумд төрсөн. Аа энэ албан тооны спортоор хичээллээд 8 дахь жилдээ болж байна. Баг очроос самжуудаа бүхэр хичээлж ирсэн. Амгаан гэх юм бол энэ байлдааны самбар ер нь бас явдаг байгаа. Бүх ард түмний их наадам, тулаан уур их наар гэж болдгоо. Эндээс ошоо мөнгө авч байсан. Ийм жил нэг шидэг тамирчтай Монгол ийм жил нэг 60-66 кг жинд ранг 4-т байдаг байгаа. Ийм жил нэгээс тохиом байгуулсан мастер тоглоом шоунд оролцож 5 ялж аврагын бүсийн төлөө зод цэцгийн шинж заахан мундаг жалгалтай аврагын бүсийн төлөө тоглож байсан. За ингээд удахгүй болох MGL-ийн Championship 14 дахь тулаанд од үер миний би битүүдээ маш сайн базааж байгаа. Тэгээ мөн өсөлдөж тамирчинтай хандж хэлэхэд итгэлээ сайн эгэрээ. MGL-ийн 14 дахь тулаанд гал гарсан сайхан тулааны үзүүлэлт гээ.